Булган аймгийн Аршаан сумаас хүрэлцэн ирсэн 555% дугаартай аймгийн начин залуу яач найдан сүрэнгийн тулгыг та бүхний халуун алга төршилтөндөр өгтөн авъя. Яруу найрагч Нимбогийн Баянмөхийн шүлэг хөгжмийн зохиолч Цэн Эрдэнэтийн аялгау их манлайн хурд. Хүлбүр сүжгийн го цангна маллай мэсхэн доо дээр ойя чүгт хөрөлдөнө атууны шинжтэй наадмын тогтж ядсан хүлгүүдээр алтан говосо тодорсон их маллай хүлгүүдээ эрдэмдэг дур муурл уяжд мордоо шинжээ эрдэд хүлгүүдээр дүрүүнд магнаж хурдлсоо Манлай нутгийн хурд хургсан нар зууян дээр их хатуны салхин буян хишгийн тоостой сүссэн их манлай хөлгүүд нь их говийн хурдаахуу хотын зооноос зул задарч тоосно улзраар хоёр зааныг энгэрлэж аргамаг хөлгүү цахилнаа Хошууны утам тордон хүлгүүдээ Нэрэм гоосо тодорсон их манлай хүлгүүдээ Эрдэмдэг дур муурл уяжд мордоо шинжээ Эрдэд хүлгүүд арын түрүүнд магнаж хурдлсан Их манлай нутгийн хурд хургсан Нар зууян дээр их хатуны салхин Буян хишгийн тоостой сүссэн Их манлай хөлгүүд нь их говийн хурдаахуу Мөртөө сүлтэй наад мөтхөр чаргамаг тодроод Монгол осор дайрг шүүгэж хурдныг шагшилдана Хоёр үлзийд уулын дайчин давхад мөрминэ Холын говосо тодорсон их мөрдээ Эрдэмдэг дур муурл уяжд мөрдөө шинжээ Эрдэд хүлгүүд арил түрүүнд магнаж хурдлсан Их манлай нутгийн хурд хургсан Нар зууян дээр их хатуны салхин Буян хишгийн тоостой сүссэн Их манлай хөлгүүд нь их говийн хурдаахуу Эрдэмдэг дур муурл уяжд мордоо шинжээ Эрдэд хөлгүүд арил түрүүнд магнаж хурдлсан Их манлай нутгийн хурд хургсан Нар зууян дээр их хатуны салхин Буян хишгийн тоостой сүссэн Их манлай хөлгүүд нь их говийн хурдаахуу Баярлалаа Уяачид дуулж байна улсын анх дахь уралдааны шилдэг оролцогч Булган аймгийн Аршаан сумаас хүрэлцэн ирсэн аймгийн начин залуу уяач Найдан сүрэнгийн тулг За зэрэгт л бол өдөөс аймар байж та одоо тэрц байна бүх өргөний баруун чигээр бол тэр чигээрээ тулгыг дэмжиж шээ. Тийм байна. Манай гэр бүлийнхэн ах дүү өдр ирсэн байгаа. Тэгээ тэд нар маань бас сайхан дэмжиж шээ. Баярлалаа.
За тэгэхээр ямар багш нар бэлтгэл хийв одоо бас энэ хэмжээнд уралдаад энэ том тайзан дээр гаштуулгах чинь ямар усууд ус темж юу ямар багш нар бэлтгэл хийв? За ер нь тэгээд аав ээж ах дүү өдр бол их тэмцээ найз нөхөд тэгээ манай LX 4 тал гэдэг групп байдгийг тэд нар маань их тэмцсэн тэдний 4 тал групп юм манай хосрогийн дод баасан дөрч тэрэн дээр бэлтгэл хийсэн. Тэгээ бааска ахта маш их баярлаа. Шилбэр өнө. Ер нь бүхөргөний барагла тал хэсгийн тэнд одоо нэг гар утсныхаа гэрлийг асаагаад өрдөөсөө бүр амар тэмцэж шээ тийм ээ. За тэгээд одоо энэ олон сайхан тэмцсэн усууд байна. А тус тэмцсэн багш нар байна. Ар гэрийнхээ бүгдүүдэн сайхан талхалтай илэрхийлээд мэдлэгээ төвшүүлээ. За энэ уяашд болж байгаа усын анх дахь уралдаан болоод одоо 3 сар гарсан боллоо. Тэгээд бид бүгд бас өдийн хүртэл яваад шилдэг 25-д багтаад энэ том тайзан дээр гартуулж байгаа нь миний хувьд маш их баяртай байна тийм. Тэгээ одоо энэ хүртэл явхад тусалсан одоо аав ээж ах дүү найз нөхөд нутаг орныхан одоо бүгдэнд л би одоо маш их баярлал гэж хэлээ да.